Соёлтой иргэн цэвэр хот зорилттой жил. Зорилттой жилийн хүрээнд төрийн болон төрийн бус байгууллага, хувийн хэвшлийн аж ахуй нэгж байгууллагууд соёлтой иргэн цэвэр хот зорилттой жилийн аяны дэвтэрт нэгдэж төлөвлөгөө гарган үр дүнтэй зохион байгуулах. Хог хаягдлыг ангилан ялгаж орчны бохирдлыг бууруулахад хувь нэмрээ оруулах. Гэр хорооллын баг удамж айл өрхүүд хашаа хорогоо засварлаж нэг жигэд өнг үзэмжтэй болгох. Бүхнийтийн их цэвэрлэгэнд идэвхтэй оролцож байх. Арвахэр хотдоо соёлтой амьдарч эрүүл цэвэр орчинг бүрдүүлье. Соёлтой иргэн цэвэр хот 2020.